Сайхан амарсан уу та? Сайхан амарлаа, сайхан амарв. Сайхан. Энэ байрныхаа түрээсийн мөнгийг өгөх болоогүй юу? Тэгж Ийм байгаа хямдхан байр түрээсэлж та нар. Ойлгож байгаа, ойлгож. Сайхан амарсан уу та? Сайхан амарлаа. Нойлынхоо дэлгүүрийг өгөөрэй. Яах нь вэ? 0 орё ёо. Өдрийн хэд 0 ордог юм бэ чи? А? Энэ насан дээр ингэж байгаа миний насан дээр савирах юм байна л даа. За. Сайхан амарсан уу? Чи одоо өглөө болгон бэлэн хоол барьж явж харагдах юм. Наа чи биеинд их муу шүү. Сайн шүү. Ус услаг шараагүй л. Гараа угаачаад хоолцоогоод. Эхлээд идчихээд л угаач. Би чамайг угаачаад ид гэж байна. Бүр зэвүүн хүүхч. Тэр түрээсийн мөнгө өгөөрэй чи. 0 юм. Үгүй чи наадах надаас авсан юм байгаа дээ. Тий. Тэгээ над буцааж өгөөч. А? Дунд нь алга болчихвол яах юм? Юу? Өршөөгөөрэй. Чи ямар хадаг өгж байгаа юм? Нөө түлхүүр харав уу? Өө энэ вэ шүү дээ. Ингээд алга болчих уу? Балай юм ярих. Бүр нэг зэвүүн хөгж. Өглөө босоод тэгэл өндөг шараас шарсан хуурсан мэдээд. Наач би хаант ч юм уу шүү дээ. Аяг бантан буслаад идчихээч. За. Ба, Угаач уу? угаачлаа. Хаанаас гарч ирэв? Нойлоос. Нойлоос гарч ирсэн юм бол гараа угаа. Би сая нойлоос гарч ирлээ. Нойлоос гарч ирсэн юм бол гараа угаа. Би сая угаагаагүй юм байх гэж. Угаасан л баймаар юм аа энэ чинь. Бүр толгой эргүүл аясчлаа чинь. Гараа угаана гэж нэг усанд булхуулаад болчихж байгаа юм. Гар чинь одоо хамгийн бохир хэрэгтэй шүү дээ. Юм юмд хүрч байдаг аа. Ааха. Ма, Угаач уу? угаачлаа. Хаанаас гарч ирэв? Нойлоос. Нойлоос гарч ирсэн юм бол гараа угаа. Та чи ямар тамтай юм бэ? Би түрээс мөнгө чи өгөөд байж бүх юмаа чойж чи хэцүү байж тээ энэ чи. Дахин дахин угаасараа тэнд гарч ширгэлээ энэ чи одоо. Зүгээр ч монголоор ярьж чадахгүй. Нойл гэнэ угаалгын өрөөгөө сайхан үг байна шүү дээ. Та нар наадхаа нэг угаач уу? Угаацсан. Хаанаас гарч ирэв? Ариун цэврийн өрөөнөөс. А тийм байлгүй. За хоол цайгаа идчих. Хөөе чээрээс. Зовоочдөг хөгшнөг юу? Энийг таслаач та нар. Тог яваа дууслаа. Унтраасан штэ. Өндөг шарж байгаа юм уу? Тэ? Гоё юм уу? Нэг хазчих л. Аа? Та нар энэ гоймонгоос идэх үү? Чи одоо битгий гэж өлдөж байгаа ч. Юу гэсэн үг энэ зүгээр адилхан түрээслээд амьдардаг бас тогоо нэгтэй ялгаа юу байсан юм чи та? Баяр магна өглөө болохын ингэхээ бололтоо чи. Ямар ядаргаатай юм бэ? Бид хоёр ямар чиний ер нь аав ээж хоёр юм уу бодоод байсан чи түрүүрчлээ. Тэгвэл намайг өргөөл авчаач. Яа. Тэгээд дурч хөдлөн шүү дээ. Наад улсуу чи нэг аятайхан хоол цайг ээж өгөл. Аль хоёр өрөөнд аваад ир. Аа үхлээ л дээ. Ганц өндөг хям би том болж байгаа зөндөө идэн дээ та надад авч. Суугаад босохдоо бөөн хог тарь. Наадахаа цэвэрлээрэй. Эдгээр өөрсдөө цэв Чамайг цэвэрлэ гэж байна. Тань. Тансаг гаргадаг юм. Чи наадахаа нэртэйгэр нь тоншчаач. Юу? Яа. Хойш. Хамж яваад хог руу хий. Тоншихоор чинь тоншлаа шүү дээ. Хогийн саванд хийгээрэй чи. Яа. Ходоод нь хогийн сав болсон хог. Өө энэ одоо хаалгуудад төгчгүй онгорхой орхиод ахаа уучлаарай би хоцорчлоо. 3 минут 40 секунд хоцорж байна. За ахаа Эртхэн ирээд нэг аяга хоолыг идэх зүгээр байна шүү. та цалингаа засчих. Маа. Энэ сейфнээс гурил сонгон гарга. Энэ хөлдөөгчнөөс мах аваад нэг аяга бантай хийгээд л. За ахаа идэж уух юмаа цоожлохгүй байж болдгоо юм уу? Ах нь хулгайн орчинд амьдарч байна. Тэнд нэг гэр бүлийн хулгайч байна. Энд нэг өлсгөлэн хулгайч байна. Чи өөрөө нэг цыган хурдлаарай хүүхэ. Хэн бэ? Хэн бэ? Хаачих нь чи? Хэн бэ? Хэн бэ? Хаачих нь. Хөөе. Чам дээр ирэх юм байгаа юм уу? Байхгүй. Чам дээр. Байхгүй. Чам дээр. Байхгүй. Та нар дээр ирэх хүн байгаа юм уу? Байхгүй. Өрөөд! Яа. Ирэх хүн байгаа юм шиг чи хааш? Хэн бэ? Сайн байна уу? Сайн сайн байна уу? Чи үзэгд чарагдаагүй үзэсгэлэнтэй чухам. Уучлаарай. Ийшээ суугаач. Баярлалаа. Аа, чам дээр ирэх хүн байгаа гэсэн өөр дээр нь ирэх хүн байж. Гөгш юм бэ залуу хүүхэд найраа. Хүмүүс сүүхэ. Өө ээж. За сайн уу миний Сайн уу ээж? Энэ танай хүү юу? Тийм шүү дээ. Миний хайртай хүү байгаа. Даамун сайн хүү шүү нээрээ. Сайхан хүнээс ч одоо сайн л хүүг төрөх юм даа. За суу, би нэг аяга цай хийгээд ирье. Баярлалаа. Оо уучлаарай. Угаалгын өрөө чинь хаана билээ? Оо тэр гадна хаалганы хажуу талынх. Аа за. Чоочтой ээж. Аа? Чоочтой. Яг гэж түгцээ. Юу? Энэ түлхүүрний энэ байна шүү дээ. Чи битгий орсон гаргасан өрөөгөө түгжээд байгаа ч. Өө энэ чи арай авдаг үг нөгөө ээж. Гэрэл цэцгэн. Яасан ахаа? Сэфнээс тавагтай чихэр аваад ир. Яах ч байгаа? Зэвүүн чуган зэрчээд байна. Аа за. Маа. Чи ээжигээ түгжиж үү? Оо тэглээ штэ би. Энэ яадаг? Өөр юм гаргах уу ахаа? Нэг кофе найруулад боо борцог юу вэ? Бүгдийг гаргаад ир. За. Маа. Онгойлгосон биз? Онгоосоо та ч бүр тоогцолгоо эргүүлчих юм а дахин дахин. Оо чихэр. Яах нь чи яах нь яах нь? Чамд би Эгэгдэли миний хүнийг чихэр идээч. Ав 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 энэ хараа зогсоод байгаа юм. Өө. Та харин ч нэг ариун атгаж байна даа. Баярлалаа. За ээж оръё. Юу гэж байгаа юм? Айл дэрсэн хүн байна аягны амсар зуг. Ээж оръё л доо. Байж л та нэг тав үг солиодох юм болох уу? Хэн дээр ирчээд хэндээ хорогдоод байгаа юм бэ? Төрсөн үрчин зогсоод байна шүү дээ. Хандыг өгвөл хандах зүг өөрөө тогтсон шүү. Наа үгэн чи аюултай шүү. Яана. За та суу. За уучлаарай манай энэ хүүхдийг. Кофе уугаарай эгч. Хөө за баярлалаа. Өнөөдөр чинь ястаа гоё өдөр байна өө. Баяр надан болж байгаа юм шиг бүх юм цэвнээс гараа. Ой ой ой. Юу. Энэ хүүхдүүд нь хэр? За яах вэ? Би бас танд баярлалаа илэрхийлэх гэж ирсэн. Юунд тэр вэ? Одоо цагт чинь ийм хямдхан өрөө түрээслүүлнэ ч гэж юу байх вэ? Тэгээ миний хүүг байлгаж байгаад чинь маш их баярлж байгаа шүү. Энэ гарын бэлэг танд авсан. Гялалаа танд. За тэгээд нэгэнт ирснийхээ хүү дээрээ нэг ганц хоёр хоноод явчвал гэ. Хон хон зөндөө хон. Болох юм уу? Орооч дээ. Өө за хонохороо. Гүч аяга цай. Хүш яв. Яасан сайхан аятайхан нүдэнд дулаан авгаа вэ? Зүрх мөр хурдан цохилол чинь дурлаад яна яган мөнхөн дурлаад байгаа юм шүү дээ яагаад байгаа юм бол би дурлалчээ. Энэ явдлаас хойш нэг сарын дараа. Чулуун цэцгээ чулуун цэцгээ чулуун цэцгээ чулуун цэцгээ чулуун цэцгээ. Чука гараад ир уулзъя Чука. Та чи ямар ядаргаатай юм бэ? Яг гээд байгаа юм? Ээжийгээ дуудчихоо. Чи уйлаад яагаад байгаа цаашаа буруу харчаа гэвтээд байна шүү дээ чи. Юу болцсон юм? Хөөй. Чи дуграач. Чийг нь та дуграач. Ингэж болохгүй шүү дээ чи. Та. Яг ухаантай байл даа чи. Та. Эр хүн шиг байл даа. Дуудчихаа минь. Судсыг ололтоо. Тэнэгтэл гомдоодох юм. Ич. За больё. Салыг дуусахыг гүйцээ. Бүтэн сар үерхлээ шүү дээ хөө. Чи аятайхан үерхэж байгаа юм ямар? Би яасан? Та чи намайг ингэсээр хэлээд би яасан? Чи тэр дулмаа дээр очиж заяг дарцал хэлсэн чи. Би юу дарж байгаагаа яаж мэдх юм бэ? Чи намайг утас ав гэсэн. Би утастай боллоо. Ухаалаг болго гэсэн. Ухаалаг болголоо. Интернет ордог боллоо. Одоо би юу хийж байгаагаа мэдэхгүй шүү дээ чи. Ойлголдоо. Чадахгүй. Жоохон чимээгүй байж чадах уу? Унтаж амармаар байх юм. Эсвэл болцгоо. Ээж, хүүхэдтэй болчих дээрээ сал. Аа, тоглосон юм аа, тоглосон. Та намайг уучлах л даа хөө. Би яаж мэдэх вэ дээ? Чи бүтэн сар үерхчээд ганц удаа намайг болзоонд урьсан юм уу чи? Болзох гээд байгаа юм уу? Тэгэлгүй яа юм чи хүн юм чинь гарч ормоор л биш шүү дээ. Тэр одоо ямар асуудал вэ нэ? Маргааш 20 цагт завтай юу? Завтай. Би завгүй яана. Чи ингэдэг байхгүй юу? Тоглосон юм. Тэгээ яг үстэй. Ор. За. Наад хүн чинь чиний ээж юм байна. Яв. Гэрлээ. Шахман за амжилттай юм. <laughs> Болзох гээд байсан юм байна шүү дээ. Аваа одоо тэгин штэ эмэгтэй хүн чинь тэгдэг л байхгүй юу да. Ах нь маргааш 20 цагт болзоо тогтоочлаа. За хааны? Яг энд. Миний охин гарынхаа сайхан хоолыг гэж ширээлж саатах мэт үү? За ах минь та ёстой үүн дээр бүү санаа зов. Дүү нь бол ямар ч эмэгтэй хүн уярахгүй байхын аргагүй үнэхэрийн гайхалтай ширээг бэлдэнэ. Ах нь цалингийг нь нэмнэ. За хамгийн гол нь одоо та зөвхөн өөрийгөө л бэлд. Би яах ёстой? Хамгийн гоё хувцас өмсөж. За би чамд бүгдийг даатгалаа шүү. За. Цалингийг нэмнэ шүү ах нь. Ашгүй минь дээ гэж. Энэ хоёр маань бие биендээ дурлаж байна. Чука болзооноосоо хоцроод байна хөөе. Та чи одоо Ээжийгээ дуудчихаагүй. Ямар сайхан харагдаж байна. Гэлээлээ. Таныг ингэж хараагүй удсан юм байна шүү. За баярлалаа. Хааваа. Аа? Хааваа гшааж. Аа? Юу? Хүүх. Чи минь ямар сайхан харагдаж байна. Баярлалаа. Харахгүй өнгөрч чадахгүй харц суулын хардсан дундуур нь туужиж яваа. Хархан нүдэд үзэсгэлэнт чугам бүсгүй чамайг хань минь болооч ээ гэж гуйж байна. Аяг цайгаа хувааж ууя. Бавуугийн ганц хүүгээс иш татав. <laughs> За, сууж. Тэр шилтэйг задалчихлаа. Хийгээд ууж байгаарай. Би хоолоо шалгачаад ирье. Ээж. За яаж вэ ээжээ? За яасан ээжээ? Яасан бэ? Ээжээ. Яасан бэ? Бүх зүйл сайхан болж штэ. Яагаад уйлсан? Аав чинь анх ээж нь гуйж байсан үгээ сая дахиад хэллээ. Ахаа хичээ. Одоо энэ тухай аавд хэлье. Юу яриад байгаа юм бэ? Аавд хэлж болохгүй шүү дээ. Одоо хэлэх цаг нь болсон байх уу? Хэрвээ аав өөрийнхөө ой санамжийг мартсан гэдгээ мэдэх юм бол гүн шоконд орно гэж юм хэлээ үсттэй. За дүү нараа болцгоо, дүү нараа болцгоо. Бид нарт хэнд нь ч амар байгаагүй. Яг үнэндээ төрсөн ааваасаа цалин аваад амьдраад байх нь надад нэг сайхан байдаг гэж бодоо юу? Тэгээ надад ямар байдгийг. Төрсөн гэрээ түрээслээд амьдарч байна. Дээрэс нь ах хоёрын хоолны шавхруу гэдээд байж байна. Хэцүү байна хэлье. Цаг нь биш ээ. Ингэж болохгүй. Бүхэл бүтэн 3 жил ингэж амьдарлаа штэ. Ээж нь хэлж чадахгүй. Ээжээ та гол нь тайван байгаарай. Ах хэлье. Болохгүй гэдэг шүү дээ. Ойлгож байна уу? Юу армаа. Ганзоо. Тэгээ би яаж хэлэх юм бэ чи? Надад хэцүү байна шүү дээ. Хөөе. Энэ нэг эвтэй дөрвөн амьтан шиг юм чи юу вэ? Өрөө өрөөнд орцгоо. Над энд хийх ажил байна. Аваа. Болоогүй жаахан байж байгаад бол. Одоо хэлье. Үгүй лаа яагаад унтаач. Аава. За мэдрэлтээрээ хөөхөө. Аав минь. Сэгсээгээр гэрлээ. Хадам ааваа. За чи бол бүр илүү. Та нар чинь нийлж байгаад намайг дамшиглая гэж бодоо юу? Ааваа. Бид нар таны хүүхдүүд мөө? Аава. Мөө? Та одоо бүгдийг мэдэх цаг нь болсон. Та одоогоос 3 жилийн өмнө автын осолд орсон юм. Минь. Би таны том охин байна шүү дээ. Та намайг хар багаас нь хайрлаж өсгөчхөөд одоо хараад танихгүй л байна шүү дээ. Аава. Би таны дунд хүү чинь байна аава. Аава. Аав минь дээ. Аав юу ч санахгүй байна. Өсгсөн өрөвхтэй санахгүй шиг самлан энэ орчинд байдаг юм гэж үзээд. Аава. Аава. Хөгшөө. Энэ хүүхдүүд явчлаа. Наадхаа нааш нь зөөгөөд ирэхөө. За. Хоёулаа нэг сууж байгаад тухтайхан цай ууя да. Тэгье. Цай зөөгшөө юу? Өө сайхан бүлээн болчих. Үгүй савл хийвэл ам цангаад байдаг болчлоо. Ээ чаавас. Цангацсан байж тээ. Би дахиад хийгээд ирээ. Өөртөө хийгээд ирээрэй. За. Хүүе өвгөө. Хоёулаа ингэ зүгээр суугаад яах вэ? Ойрд гараагүй юм байна. Гарч хамтдаа салхинд алхвал яасан яа? Хувцас сольчих миний өвгөө. Аа. Хувцаа солио. Хоёулаа хамтдаа гадуур алхъя гэж штэ. Хувцаа соль за. Ингэж чи хэн бэлээ? Би танай хажуу өрөөг түрээсэлдэг Баяр Магнагийн ээж нь байна. Аа тийм л дээ. Хүүг цаг тухайд нь мөнгөө төл гэж хэлээрэй хөө. Тэгье би хэлчихье. Энх таны нэр хэн гэдэг билээ? Аа. Таны нэр чинь хэн бэлээ? Намайг Миний нэрийг намайг Миний нэрийг.